Yeah. Хотын минь гудам хог шороондоо дарагдаад хор шахаж буй охин 30 тайм шиг хөгшин харагдаад холоороо сэрсэн хүмүүсийн хоолой ам нь орсоод 2 сая ард түмэн улаан номонд орхон устж буй амьтад гэх гарчгийн дор цагаан баавгайн хажууд улаан хазарласан монгол залуу уйлах ажээ яагаад гээд цааш нь лавлан унштал дэлхийн дулаар биш ач хэл хахуул авилгын цаана хэн нэгэн биш ээж шоуг нэрээ марцал алруултын дэргэд оппозит мөхөсдөж Орос, Хятад гэх их гүрэн улс төрчдийг бөгсдөж хэн хүстэнд бөгсдөж Монгол орны төсөв бүксөө өөрөө орж амаараа төгсдөг. Яагаад гэдгийг чихэл хорвоогийн цээжийг эзэн чихээд Улаанбаатар чихэлтэд яагаад гэдгийг чихэл яагаад гэвэл Монгол мөхөн 20 20 гэхэд ай яагаад яагаад гэдгийг чихэл яагаад гэдгийг чи л сайн мэдэж байгаа. Аха, яагаад яагаад гэдгийг чихэл яагаад гэдгийг чи л сайн мэдэж байгаа. Аха, Монгол байна уу? Яагаад хэн ч шүүж дуугарахгүй байгаа юм бэ? Монгол байна уу? Монгол байна уу? Яагаад хэн ч шүүж дуугарахгүй байгаа юм бэ? Монгол байна уу? Монгол байна уу? Би ховорцсон амьтны нэг нь Монгол найзаа, хэрвээ Монголд амьдаръя гэвэл хоолоо гаргахаа байлаа. Илүү их намайг хашгируул ач хорвоо дүүрэн би Монгол гэж орилсон чаш шиг алгаа. Хоёр дугаар дайнд хоморхонд нь устгах ёстой байсан. Хойдор түвшин хонцын шээс 2 сая монгол нийгэмтэйгээ зогсож чадахгүй нийтээрээ устгах аюул нээрээ тийм шүү гэж бодохоос өмнө орсон тийм ээ даюу. Монгол төрсөндөө харамсан молон хүм хүрсээр түрүүнээр дарамтлан молоо барьсан гуйлгачнуудыг хүний тооноос хассан мөрөөдөл болсон хайр орноо зурагтаал харч боогоос асан. Би Монгол өө мормол шиг ядуус байгалийн шалгарлыг тэсэж гарсан. Би таахан дүүс Монгол өө гэдгээрээ бахарх гэж битгий шахамдуул. Монгол устж үгүй болсон шалтаан байх юм. Яагаад яагаад гэдгийг чихэл яагаад гэдгийг чи л сайн мэдэж байгаа. Аха, яагаад яагаад гэдгийг чихэл яагаад гэдгийг чи л сайн мэдэж байгаа.